улсын хурлын дарга эрхэм гүшүүдээ, Монгол улсын нийслэл Улаанбаатар хотын эрх зүйн байдлын тухай хуулийн шинэчлэн найруулгын төслийн талаар тав хүнд хувь санаачлагчдын илтгэлийг уншъя. За 2019 онд Монгол улсын их хурлаас Монгол улсын үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлт батлагдсан. За үүнтэй уялдаад Монгол улсын үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлтөд хууль тогтоомжийг нийцүүлэх хуваар улсын хурлын 2020 оны 20 дугаар тогтоолоор батлагдсан. За 2021 оны 12 дугаар тогтоолоор Монгол улсын хууль тогтоомжийг 2024 он хүртэл босруулах үндсэн чиглэлд Монгол улсын их хурлаас 2020 оны 12 дугаар сарын 20-ны өдөр батлсан засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хуульд нийцүүлэн нийслэлийн эрх зүйн байдлын тухай хуулийн шинэчлэн найруулгын төслийг босруулж улсын хурлд өргөн мэдүүлэхийг засгийн газар таалгасан. Монгол улсын их хурлаас 1994 оны 7 дугаар сарын 5-ны өдөр батлсан нийслэлийн эрх зүйн байдлын тухай хууль нь нийслэлийн нийгмийн эдийн засгийн асуудлыг 27 жилийн хугацаанд зохицуулж байгаа бөгөөд нэг удаа уг хуульд өөрчлөлт орсон байна. Монгол улсын нийслэлийн чиг үүргийг гүйцэтгэж байгаа онцлог нэгж болох Улаанбаатар хотод үйлчлэх нийт 153 хууль тогтоомж нь өөр хоорондоо уялдаа муутай зарим зохицуултанд давхарцсан. Нийслэл хотын онцлог цаашдын хөгжлийн завгар улс орны хөгжилд гүйцэтгэх үүрэг төрийн бусад байгууллагатай харилцах зэрэг асуудлаар бусад орны жишгийг судалж нэвтрүүлэх талаар олон судалгаа практик ажилтнуудын санал зөвлөмж гарсаар байна. Ийхүү Монгол улсын үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлт болон Монгол улсын засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хуульд нийцүүлэх дээр дурдсан бодлогын баримтчгийг тусгасан зорилт арга хэмжээ хэрэгжүүлэх хуулийн төслийг босруулах хэрэгцээ шаардлагыг өрсөлдөн тандан судалсан судалгааны санал зөвлөмжөд үндэслэн нийслэл хотод нийгмийн эдийн засгийн хувьд бие даан орших хөшүүргийг бий болгох хүн амын төвлөрлийг сааруулах нийслэлийг нэг төвд дотоос олон төвд орчин хот болгон хөгжүүлэх нийслэлийн дагуул хот тосгодыг хөгжүүлэх нийслэлийн удирдлагын эрх зүйн байдлыг босронгуулах зорилгоор хуулийн төслийн үзэл баримтлыг тодорхойлж түүнд нийцүүлж Монгол улсын нийслэл Улаанбаатар хотын эрх зүйн байдлын тухай хуулийн шинэчлэн найруулгын төслийг баталсан боловсрууллаа. Хуулийн төсөл нь 7 бүлэг 51 зүйлтэй зүйлээс бүрдэхүүгөөд хуулийн төсөлд зарчмын шинжтэй дараах харилцааг зохицуулахаар тусглалаа. Хуулийн төслийн зорилт нь нийслэл Улаанбаатар хотын чиг үүрэг түүнийг хэрэгжүүлэх эдийн засгийн үндэс үйл ажиллагааны зарчим, удирдлагын эрх хэмжээ, нийслэл хотын удирдлагаас төрийн дээд төв байгууллага, засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж болон бусад этгээдтэй харилцах эрх зүйн үндсийг тодорхойлоход оршиж байна. За 1-р бүлэгт Монгол улсын нийслэл Улаанбаатар хотын эрх зүйн байдлын тухай хуулийн зорилт үйлчлэх хүрээ, нийслэл хотын зохион байгуулалтын үндэс, нийслэл хотыг хөгжүүлэх бодлого, нийслэл хотын эдлбэр газар бүрсчилтэй холбоотой харилцааг тусглалаа. 2-р бүлэгт нийслэл хотын чиг үүрэг, нийслэлийн дүрмийн талаар тусглалаа. Нийслэлийн засаг захиргаа нутаг дэвсгэр нийслэлийн засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж болохын хувьд Монгол улсын засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгжийн тухай хууль заасан чиг үүргээс гадна нийслэл хот болохын хувьд хэрэгжүүлэх тусгай болон хотын аж ахуйн чиглэлээр хэрэгжүүлэх бусад чиг үүргийг энэхүү хуулийн төсөлд тодорхойлон тусгасан. Улаанбаатар хотын хувьд хэрэгжүүлэх тусгай чиг үүргийн хүрээнд төрийн дээд төв байгууллага, гадаад улсын дипломат төлөөлөгчийн газар, олон улсын байгууллагын хэвийн дэд бүтцийг бүрдүүлэх үндэсний болон олон улсын хэмжээний баяр наадам, хурал, урлаг, спортын болон бусад арга хэмжээг зохион байгуулах, олон улсын зорчигч болон ачаа тээвэр логистикийн үйл ажиллагааг зохицуулах, нийслэлтэх үндэсний хэмжээний түүх соёлын үл хөдлөх дурсгалт зүйсийн хадгалалт хамгаалалт, нийслэлийн нутаг дэвсгэрдэх голын хамгаалалт тогтчилт, нийслэлийн нутаг дэвсгэрээр дамжин өнгөрөх олон улсын чанартай автсан барих, түүнийг арчлах, засварлах үйл ажиллагаа, иргэдийг нийгмийн болон инженерийн дэд бүтцээр хангах, агаар хөрс, ус, дуу чимээний бохирдлыг бууруулах үйл ажиллагаа зэрэг чиг үүрэг хэрэгжүүлнэ. Эдгээр тусгай чиг үүргийн нийслэлийн засгийн газрын дэмжлэгтэйгээр хэрэгжүүлэх үгөөд мөн чаардагдах хөрөнгийг улсын болон орон нутгийн төсвөөс санхүүжүүлэхээр тусглалаа. Тухайлбал тусгай чиг үүргийн нэг болох нийслэлтэх голын хамгаалалт тогтчлтын талаар олон улсын туршлагаа судлахад Сөүл хот хам өрний арчилт хамгаалах асуудлыг засгийн газартаа хамтар хэрэгжүүлдэг бөгөөд үүнд улсын төсвөөс жилд 47.9 тэрбум вон зарцуулдаг байх жишээтэй. Түүнчлэн нийслэл хот нь хотын аж ахуйн асуудлаар тодорхой чиг үүрэг буюу нийслэлийг хөгжүүлэх, сангийн менежмент, автомын төвжирлийг бууруулах, нийтийн тээврийн үйлчлэгээний чанар хүртээмжийг нэмэгдүүлэх, нийслэл хотын хүний нөөцийн бодлого төлөвлөлт, түүний хэрэгжилт, орчны аюулгүй байдал, хүнсний хангамж, хөдөө аж ахуйн үйлдвэрлэл, хот суурин газрыг
дахин хөгжүүлэх үйл ажиллагаа хүн амын унтны болон ахуй хэрэглээний төвлөрсөн усан хангамж хэсэгчлсэн инженерийн шугам сүлжээ ус дулаан цахилгаан хангамж гадна болон явуулын зар сурталгааны зохицуулалт хяналт зэрэг бусад чиг үүргийг бие даан хариуцан хэрэгжүүлэхээр тусглаа. Мөн нийслэл хот өөрийн дүрмтэй өхөө дүрмийг иргэдийн төлөөлөлтөд орлуул баталгаар тусах уу. Хотын дүрм тусах асуудлыг хууль тодорхой зааж өглөө. Тухайлбал ногоон байгууламж цэцэрлэг түрээлэн авто зогсоол, авто замын харьцалт хамгаалалт, шашин соёлын үйл ажиллагаа, аялал жуулчлалын байгууллага, зочдлуудын үйл ажиллагааны бүртгэл зэрэглэл тогтоох, мал тэжээвэр амтны зохицуулалт, такси, хүргэлт үйлчилгээ. За нисгчгүй төхөөрөмж болон дорооны ашиглалт зэрэг нийслэлтэх наривчлан зохицуулалт шаардлагатай. Учир энэ бүлэгт тусглаа. За 3 дугаар бүлэгт нийслэл хотын эдийн засгийн харилцааны талаар тусгсан бөгөөд хот нь нийслэл хот нь Монгол улсын үндсэн хуулиар тодорхойлсон эдийн засгийн нийгмийн цогцлбарынхаа хувьд тусгай болон хотын аж ахуйн асуудлаарх бусад зөвүүргийг хэрэгжүүлэхдээ эдийн засгийн нийгмийн асуудлаа бие даан шийдвэрлэх боломжийг бүрдүүлэхийг зорилоо. За 4-р бүлэгт нийслэлийн удирдлагын тогтолцоо бүрээрэх ажлын уялдааны талаар тусглаа. Нийслэлийн засаг дарамгууд Улаанбаатар хотын захирагч нь бүрэн эрхийнхээ тодорхой болон бүрэн эрхийг тодорхой болгож тусгаж хотын аж ахуйн чиглэлэрх зарим бүрэн эрхийг хотын ерөнхий менежерт шилжүүлэн хэрэгжүүлэх талаар тусгсан болно. За 5-р бүлэгт нийслэлээс бусад этгээдтэй харилцах харилцааны талаар тусгсан бөгөөд нийслэл хотын чиг үүргийг хэрэгжүүлэх хүрээнд төрийн дээд төв байгууллага засаг захиргааны нутаг дэвсгэрийн бусад нэгж улсын зэрэгэлтэй хот дүүргийн удирдлага иргэн аж ахуйн нэгжтэй нийслэлийн удирдлагын зүгээс харилцах харилцааг тодорхой тусгава. Монгол улсын засаг захиргааны нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хуульд аймаг нийслэлийн засаг дарга нь нутаг дэвсгэрийн эдийн засгийн нийгмийг хөгжүүлэх талаар санал шийдвэрийн төсөл боловсруулж тухайн асуудлаар эрхэлсэн засгийн газрын гишүүнд хөргүүлэх эс дэмжүүл саналаа ерөнхий сайдад уламжилж хөргүүлэхээр тусгсан байгаа. Нийслэл нь хот болохын хувьд засаг дарга нь тусгай чиг үүргийг хэрэгжүүлдэг онцлог субъект юм а. Энэ утгаараа тусгай асуудлаар хуулийн төсөл санаачлахаас бусад асуудлаар засгийн газрын төслийг боловсруулж засгийн газрын хуралдаанд танилцуулдаг байхаар тусглаа. 6-р бүлэгт нийслэл хотын төвлөрлийг сааруулах, хөгжлийг дэмжих, иргэдийн таатай амьдрах орчин нөхцөлийг бүрдүүлэх нийслэл хотод болон иргэн аж ахуйн нэгж байгууллагад эдийн засгийн үед иргэн нөлөө үзүүлэх зорилгоор нийслэл хотын дагуул хот болон эдийн засгийн тусгай бүс байгуулах эрхцөө орчин бүрдүүллээ. Нийслэлийн дагуул хот нь эдлбэр газартай хүн ам эдийн засаг дэд бүтц тээвэрлэл ажилтгийн нэгдмэл тогтолцоог бүрдүүлж газар зүйн байрлал болон нийслэл хотын тусгай чиг үүргийг хэрэгжүүлэхэд чиг үүргийг гүйцэтгэхэд стратегийн ач холбогдолтой дэд бүтцүүхий төвлөрсөн суурин газар байхаар тус тус тодорхойлж уг бүлэгт наривчлан зохицуулж тусглаа. 7-р бүлэгт нийслэлийн үйл ажиллагаа удирдлагаас гаргаж байгаа шийдвэр болон төсөв санхүү нээлттэй ил тод байх нийслэлийн гадаад хамтын ажиллагаа нийслэл хотын өдөр нийслэлийн шагналын талаар болон хууль зөрчигчдөд хүлээлэх хариуцлага хууль хүчин төгөлдөр болох хугацааны талаар тус тус тусгсан болно. Та бүхэн хуулийн төслийн үзэл баримтыг хилцэн шийдвэрлэж хүсье. Баярлалаа.